Хууль санаа шилжүүлэгчдээс нэг 2 3 зүйл асуухсан юм аа. Өнгөрсөн хавар бас би одоо нэг багын найз маань гарцаа байхгүй илэг шилжүүлэн солих юм шаардлагат болоод бид нар бараг сар гаран одоо донор хайгаад тэг олж чаддаагүй. Чи мөрөө имчиж мэдчихэж байгаа. Тэгээд ертөнцийн мөхөсийг үзүүлжсэн. Тэгээд яг хүн ингээд нэг өөр төр зовлон ирэхээр яг энэ чиглэлийн ямыг хууль эрхцээ орчны илүү их анхаардаг, судалдаг болчт юм лээ. Тэгээ энэ дээр нэг хідэн асуудал гарч ирсэн юм уу юм чи? Нөгөө тодорхой нас цаагаад өөрөө донор болох гэж байгаа хүн дээр ийм боломжууд байт юм лээ. Гэтэл насны босхийг нь одоо хүчин төлөлдөр үйлчилж байгаа донорын хуулиар хит өндөр болгочиход байгаа. Гэтэл өөрийнхөө Монгол улсын иргэний хуулиар нөгөө эрхцэн бүрэн чадамжтай хүн өөрийнхөө зарим үйлдэлд ингээд шийдвэр гаргах тэр боломжийг нь одоогийн хүчин төлөлдөр үйл хязгаарлалсан. Энэ дээр ямархуу одоо өөрчлөлтүүдийг оруулж ирж байгаа вэ гэдэг нэгдүгээр асуумаар. Хоёрдугаарт би нэгдүгээр эмнэлгийн эрхтэн шилжүүлэх төвийн одоо сэргэлэн гавьяат эмчтэй түүний багийнхантай бас уулзах завшаа тохиолсон. Намайг уулзахаа очиход тэр хүмүүс 72 цаг тасралтгүй мис заслын ширээн дээр зогсож байгаа дөнгө сая амс хийлээгээд байж байгаа үед нь орсон. Тэгээ тэр манай эрхтэн шилжүүлэхийн тэр мундаг эмч профессорууд бол үнэхээр одоо тэр мундаг мэрэгчлэлтэй, ихтгэл үнэмшилтэй. Ягагтгүй л амгуу донороос авсан эд эрхтэнэ тэр цаг хугацаанд нь угсруулад одоо ингээд олон хүмүүст амьдрал хайрлах үүднээс нойр хоолгүй юм мессежлбарт ороод яг гарч ирж байгаа үед нь би таарсан. Тэгээ нөхдүүд ихжсэн зүгээр төр засаг нэг зүйл дээр анхаараач ээ. Бид нар зөвхөн илүү цагийн мөнгө өгөөд өгдөг. Өөрөөр хэлбэл зүгээр одоо илүү цагаар ажилласан мөнгө өгөөд өгдөг. Ухтаа бид нар хүнд амьдрал бэлгэлж байгаа хамгийн нарийн тэр мессежлбарыг хийсэн хийж байгаа энэ үйлдэлт нь тэр эрүүл мэндийн даатгалын сан болон тэр эмчилгээний төлбөрөөс бидний энэ ховор олж авсан мэрэгжил мэдлэгт маань мэрэгшлт маань таарсан ийм одоо урамшуул болгодог энэ тогтолцоог шийдэж өгөөч гэдэг ийм зүйлийг ярьжсэн. Одоо энэ өөрчлөлтөөр яг энийг таавах олж байгаа юу? Өөрөөр хэлбэл бид нар ингээ илүү цагаар ажилласан бусад үйлчлэгээний салбарын ажилтнуудад яг ижилхэн зүйлийг аваад байна гэдэг. За гурав дахь миний асууж байгаа юу вэ? Калдаур гэж ярьж байгаа тийм ээ, би буруу хэлж яаж маадгүй шүү. Авж байгаа өнөөдрийн бидний донорын идэрхтний тоо бол хитрхи цөөхөн байна. Өндөр хөгжилтэй орнуудад авж байгаа тэр одоо төвшөнд нь бид нар идэрхтнүүдийн шилжүүлэн авч иж бусад олон хүмүүст амьдрал бэлгэлэх боломжууд байна. Магадгүй зам тээврийн осолд орцсон хүнд амьдрал нь ингээд одоо насурцсан насурж байгаа энэ калдаураас бид нар авах бусад одоо байдлаар ингээд цааш амьдрах боломжгүй болсон калдаураас авах энэ идэрхтнийхээ тоог дэлхийн өндөр хөгжилтэй анагаахын хөгжил хөгжсөн орнуудын төвшөнд авиачж болдгүй мө гэдэг ийм асуудлыг бас тавьжсэн. Одоо яг хичнээн идэрхтнийг энэ байдлаар одоо авахар бид нар энэ хуулийн төсөл маань эцлэх гээд явж байгаа вэ гэсэн ийм гурван асуултанд би хариулт авах гэсэн. За насыг За баян гарын дараа мөнхөө өвч юм гэшин. За Нямбатар сайдаа яг энэ хуулийн одоо хамгийн чухал орж байгаа өөрчлөлтийг асууж байна л да. Ягаад энэ донорын тухай хууль 2018 онд шинжилэн найруулгаар батлагдсан. Тэгээ энэ дээр яг насны тоог 25 гээд ороод ирсэн. Тэгээд бусад улс орноос харьцуулаад үзэхэд одоо жишээл Америк нэгдсэн улс, Орос холбооноос төрг, Нэтхий зэрэг улсад 18 наснаас одоо зөвшөөрөл олгодод явдаг бол Сингапур улсад жишээлбэл 21 наснаас байдаг. А манай улсад 25 гэдэг дэндүү өндөр босдох тогтоогод өгсөн. За энэний сөрөг үр дагавар нь юу гэхээр олон хүний амь насыг аврах бололцоо байхад одоо энэ нас сөрөг нөлөө үзүүлж байгаа. Дээрэс нь асуудлыг энэ дэндүү өндөр тогтоогод өгсөнд засахгүй бол сая энэ 18 оноос өнөөдрийг хүртэлх хугацаанд энэ нөгөө 25 нас хүрээгүй гэдэг шалтгаанаар олон боломжууд алдаж тэр хэмжээгээр олон хүний амь нас бас хохирч аварч хамгаалж чадаагүй зүйлүүч байсан бас харамсалтай. Тийм учраас олон талаас нь нухцаж хилцээд судалгаан дээр үндэслээд энэ одоогийн нэмэлт өөрчлөлтөөр донорын хувьд орж байгаа хоёр чухал өөрчлөлт орж байгаагийн нэг нь насыг 25-ыг 21 нас болгож оруулж ирж байгаа гэдгийг Нямбатар сайд хэлье гэж бодож байна. А тэр юутай холбоотой
асуудлыг манай мэрэгжлийн хүмүүст нь тайлбарчаарай гэх хэдийн эргэтний хэдийн хэмжээгээр бас ингээд ашиглах болцоо байгаа мб гэдгийг тайлбарлаж олно. Харин тэр сая яг үний хэлж гэн бид нар сая нийгэм болгон байнгын орноос ажлын эсгүүд гараад дэмэлгүүдээр явход яг тэр хүн тагалгаа мис цаслт орж байгаа ийм эмнэлгийн ажилтнууд сувлах засрагч нар маш хүнд хідэн цаг ажиллагаанд ороод гарч ийн тэгвэл тэр хүмүүсийн илүү цагийн цалин хүртлөөний тэр хангалттай бодож өгч чадахгүй үндсэн цалингаал нэг авахтай өгөөтэй байж байгаа байхгүй. Тийм учраас бид нар төсөв хилцэх үед эрүүл мэндийн одоо дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь хэмжээг нь уг нь өнөөдөр бүр 5% хүртэл өсгөөд 1.4 их найд хүрсэн боловч энэ яг өнөөдрийн байдлаар нөгөө гүйцэтгэлийн санхүүжилт гэдгээрээ тэр мундаг ажиллаж байгаа эмч нарын баг тэр багт нөгөө урамшуултайгаа цалинтайгаа яг хийснээр авах тэр болцоо нь очиж өгөхгүй байгаа юм. Энэ өөрөө төлөөлөл удирдах зөвлөл нь хангалттай сайн ажиллахгүй байгаа юм. А өгсөн төсвөө цаг хугацаанд авахгүй эсвэл одоо нөгөө материалаа бүрдүүлж өгөхдөө дутуу өгж байгаа ч гэдэм нь эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар сан нөгөө эмнэлгийн тууз санхүү гэдэг нэг гурсан үн асуудлууд хүртэл байгаа даа. Бид нар шатлын эмнэлгүүд, орон нутгийн эмнэлгүүдээр ажлын эсгүүд ажиллаж хат хамгийн их гарсан асуудал энэ байгаа. Тийм учраас бид нар эрүүл мэндийн сайдад 03 тогтоолоор үүрэг чиглэл өгсөн хугацаатаа үүрэг өгч байгаа. Төлөөлөл удирдах зөвлөлтөд хугацаанда байгуулаагүй тэр эмнэлгүүдтэй одоо хинээс шалтгаалаад байгаа энэ хариуцлага тооцох. Дээрэс нь гүйцэтгэлийн санхүүжилтээр тэр хүн хийснээр бүтэемжээр цалин хөлсөө авах болцоог нь өгнө. Санхүүгээр нь төсөв хилцгүүд бид өгсөн. Гэхдээ энэ амьдрал дээр хагас дутуу хэрэгжээд байгаа дээр л асуудал байгаад байгаа учраас өнөөдөр бид нар энэ дээр бол нэгэн бодлогын байнгаараас бас ажлын эсгүүд гаргаад хянаад явж байгаа. Ер нь цаашдаа энэ дээр бол онцгой анхаарах ёстой байлаа гэдгийг бас хэлчихэе гэж бодож байна. За 88. Андарны бачлуу. За архим гүшүүд та бүгд энэ өдрийн мэндийг төвшүүлье. Наран Баатар гишүүний асуусан кадавр донор буюу амьгүй донор кадавр донор буюу эргэтэн амьгүй донороос эргэтэн шилжүүлэн суулгах эмчилгээний талаар асуусан асуултанд хариулъя. За манай эс хэд эргэтэн шилжүүлэн суулгах үйл ажиллагааг зохицуулах арга бол 2018 онд шинжилэн найруулгад батлагдсан донорын тухай хуулийн одоо үндэслэлээр бол байгуулагдсан шинэ алба байгаа. Манай алба байгуулагдсанаас хойш бол нийтдээ мэдээ бол одоогоор бол 3800 гаруй удаа сархины өвчтөд донор буюу амьгүй донорыг илрүүлэх үйл ажиллагаа хийсэн. Эдгээрээс өнөөдрийн байдлаар бодит буюу одоо яг донор болсон 24 тохиолдол байгаа юм аа. Тэгэхээр бид нар бол энэ хугацаанд бол нийтдээ 31 хүнд амьгүй донороос бүр шилжүүлэн суулгах эмчилгээ 21 хүнд элэг шилжүүлэн суулгах эмчилгээ хийлгэсэн. Амжилттай хийлгээд ингээд багууд маань амжилттай мис асуудаа хийж байгаа. За одоогийн байдлаар бол нэг кадавр донороос бид нар бол 2 бүр элэг за тэгээ шүрмс одоо авч одоо шилжүүлэн суулгах эмчилгээнүүд хийж байгаа. За эрүүл мэндийн сайдын тушаалаар бол Монгол улсад зүрх шилжүүлэн суулгах үндэсний баг байгуулагдсан. Улсын 3 дугаар төвэмлэг болон улсын 1 дугаар төвэмлэгийн одоо хамтарсан баг бол одоо байгуулагдаад бэлтгэл ажлуудаа хангаа явж байна. За мөн одоо нойр булчирхай шилжүүлэн суулгах баг бол бэлтгэл ажлаа хангаад одоо хамгийн гол нь одоо нарийн одоо шалгуурт донор шаардлагатай учраас бол энэ донорын үйл ажиллагаанд бол бид нар анхаарал тавиад ингээд ажиллаж явж байгаа. Ер нь бол хамгийн багадаа бид нар бол нэг кадавр донороос 8-аас 10 хүний амь насанд одоо амьдрал бэлгэх юм болцоо бол гарах хэрэгтэй. Тэгээд биднүүдийн одоо өнөөдрийн байдлаар бол нэг 4-5 хүнд бол энэ амьдрал бэлгэлэхээс гадна амьдралын чанарыг сайжруулах энэ үйл ажиллагаануудыг хийгээ явж байна. За шиг нэм бат гүшүүнд тодруулсан байна. Ажлын эсхийн гүшүүнэ, миний нэрийг Нямбаатар гэдэг шүү. Сая та Наранбаатар гэдэг хэлээ. Нэг би хоёр зүйл тодруулъя. Чимбүрэн гүшүү хариулж болох боломжтой үү? Дэгийн тухайлаар. Нэгдүгээр тэр кадавр яг одоо дэлхийн нийтээр 10-11 эргэтгэнгийн шилжүүлж авч яана гэдэг юм юу ш. Тэр энийг яг хууль дээр манад яг адилханаар бичиж болдгоо мө. Бид нар ингээд дэлхийн стандартаас дандаа нэг юм өөр явах юм. Заавал тэрийг эрүүл мэндийн сайдын тийм тушаалаар батлна гэд ийм байдлаар орхихгүйгээр бичиж болохгүй мө гэсэн нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт тэр оюун чимэг гишүүний хэлж байгаа юу төсвийн хуулийн үеэр энэ замхарнаа. Энийг энэ хилцүүлгийн шатнд болохгүй байсан юм уу? Өөрөөр хэлбэл яг ийм нарийн мэрэгжлийн донор шилжүүлэн суулгах энэ багийнханд өгдөг эрүүл мэндийн даатгалын сангаас олгодог болон тэр хувь эмчлүүлэгчээс олгодог тэр тариф энтрийг нь өөрсөнд нь шийдэд өгч болдгоо мө? Намаа
За мөнхөөг өнч юм гэж. Бангаар нь дуулаа. Нямбатар гишүүний яриад байгаа зүйл дээр бол би бол жишээ санал нэг байгаа. А хууль эргэцсэн хувьд бид боломжийг олгоод өгсөн байхгүй юу? Одоо энэ эрүүл мэндийн даатгалын газраас тухайн донорын баг юм уу одоо ганц донорын багч эргэтэн шилжүүлэх хагалгаа эмчилгээ хийж байгаа шин одоо мэс заслуу цөлүүд шин 2 дугаар эмнэлэг дээр очиход нэх биш бүрэн нарийн аргаар мэс засл хийдэг энэ төр юм баг дэлхийд ийм баг нээчихэд ахт бидний санхүүжилтчгүй одоо ингэ сууж яана гэж бид нэг очиход ярьж байгаа байхгүй гэтэл бид санхүүгийн төсөв дээр шийдээд өгсөн. Эрүүл мэндийн сайдын багцыг 1.5 их найд болгоод энэ дээр тухайн эмнэлэг за манай донорын баг ийм шин нээлт хийж ийм мэс заслыг өндөр төвшөнд хийгээд ингэж ажиллаа илүү цаг нь ийм байлаа. Тийм учраас бид эрүүл мэндийн одоо даатгалаас эрүүл мэндийн ерөнхий сангаас энэ мөнгө авна гэд тэрийгээ тооцоо судалгаатаа өгчөөл авах эрх нь одоо хуулиар нээлттэй болчиход байгаа байхгүй. Гэхдээ энийг одоо аль аль нь хуулиач хуулиа За чимбүрэн гүшүү ажлын хэсэг. Тэгж зүргийн чимбүрэн гүшүү.